Дэван Тэд бэлтгэл хуралдаан хийж Ёндон Ванчиг ван, Шагдаржав ван, Дэван, Лисүшин, Зодовжав, Бавууд орж, Уухээлэн, Жаргалан нарыг тэргүүлэгчээр сонгоод 1937 оны 10 сарын 27-нд их хурал эхлэхэд Каунтуны армийн штабын дарга Тоосио онгоцоор иржээ. Хурлыг Дэван нээж үг хэлэхдээ анх дугаар их хурлаас хойш жил гарын хугацаанд шаргуу хатуужилтай тэмцэж нөхөрсөг хөрш Японы дэмжлэгтэйгээр цагаан хэрмээс хойших Монголын төрлөх нутаг дэвсгэрийн аажмаар эгүүлэн авч энэ их хурлыг хийж шин засгийн газар байгуулах нөхцөлийг бүрдүүллээ. Төлөөлөгчид бид арга бодлогоо тогтоох, эв хамтчуудаас чанд сэргийлэх, үндэстнүүд эвлэрэн найрамдах зэрэг чухал асуудлуудыг судлан үндэсний хөгжил бадрал, ард түмний зол жаргал ба Зүүн Азийн эв найрамдлын цуурийг тавихын төлөө чармааж байна. Энэ бол Монголын түүхэн дэх шинэ он тооллын эхлэл мөн гэж тэмдэглэв. Их хурал Монголын өөртөө засах хамтарсан засгийн газрын зохион байгуулалтын хөтөлбөр, зохион байгуулах төр хууль, 2 дахь удаагийн Монголын их хурлын тунхагийг хэлэлцэж батлав. Хурлаас Ёндон Ванчиг ванг тэргүүлэгч, Дэванг дэд тэргүүлэгчээр сонгон баталсан байна. Сүүлд нь Япон ба Манжид илгээх талархлын цахилгааныг нийтлэв. Монголын хамтарсан өөртөө засах засгийн газрын зохион байгуулалтын хөтөлбөр. 1-р зүйл. Монголын хамтарсан өөртөө засах засгийн газрын тэргүүлэгч ба дэд тэргүүлэгчээр Монголдон итгэл хүндтэй Монголоо мандуулах хөдөлгөөнд их гавьяа зүтгэл гаргасан хүнийг сонгон томилноо. 2-р зүйл. Засгийн газар Монголын уугуул нутаг усаараа нутаг дэвсгэр болгож Улаанцав, Шилийн гол, Цахар, Баянтал, Их цуугийн чуулган ба Хөх хот, Бугад хотыг захирах орон болгоно. 3-р зүйл. Засгийн газар нь эв хамтчуудаас сэргийлж, үндэстнүүдтэй найрамдахаар үндсэн чиглэлээ болгож, аж амьдралыг хамаарч, төвлөрөл цугларлыг эрхлэн, сурган хүмүүжлийг атгаж, хөгжүүлэн мандуулахаар чармайн, сэргийлэн хамгаалалтыг чангадах зэргээр засаг явуулах хөтөлбөртэй болгоно. 4-р зүйл. Засгийн газар Монголын цэргийн засгийн газрын үед хэрэглэж байсан туг тамгыг хэрэглэнэ. 5-р зүйл. Засгийн газар Чингис хааны он тооллоор оны цолоо болгоно. Гэхдээ аргын улирлаар хэрэглэнэ. 6-р зүйл. Засгийн газрыг Хөх хотод байгуулна. 7-р зүйл. Засгийн газрын эрх мэдлийг орон нутагт олгон өгөхийг зөвшөөрч, эрх тэгш байх зарчмаар хууль ёсоор тогтооно. 8-р зүйл. Засгийн газрын зохион байгуулах хуулийг тусгайлан тогтооно. Засгийн газар байгуулах тунхагт Тайзуу богд Чингис хааны үндэстэн дотроо эв найртай байж сэтгэл нэгдэн ажиллах хэрэгтэй гэсэн зориг санааг баримталж, Монголын хамтарсан өөртөө засах засгийн газрыг байгуулж, Монголын уугуул газар нутгаар хязгаар болгож, эв хамт намыг чанга сэргийлэн, үндэстний найрамдлаар үндсэн чиглэл болгож, оршин тогтнох, цугларн суух, сурган хүмүүжүүлэх, хөгжин мандах, асран тэжээх, батлан хамгаалах 6 үйлсээр засаг явуулах хөтөлбөр болгон харилцан халамжлан хавсралцаж, хамтаар оршин тогтнож, хамтаар өөдлөн мандах зориг санааг барьж, хөрш улстайгаа нөхөрсөг байж, Зүүн Азийн эв найрамдлыг бодтой байгуулж, агуу их хүслээ биелүүлэхийн төлөө засгийн газрыг байгуулав гэсэн байна. Ёндон Ванчиг ван тэргүүлэгчээр сонгогдсон боловч өвчнөөр шалтгаглан их хуралд ирж оролцсонгүй. Дэван дэд тэргүүлэгч бөгөөд засгийн явдлын хорооны даргын ажилдан орж, засгийн газрын бүх ажил хэргийг ерөнхийд нь удирдах байв. Засгийн явдлын хорооны харьяанд ерөнхий явдлын, эдийн засгийн, аюулаас хамгаалахын гэсэн 3 яам байгуулж, тэдгээрийн дотор олон газруудыг буй болгожээ. Мөн хууль цаазын товчоог нэмж байгуулав. Каунтуны айрын Монголын засгийн газрын бүх шатны байгууллагуудад хяналт тавих зорилгоор зөвлөхийн албыг тусгайлан байгуулсан байна. Дэван Лишүшинийг Монгол цэргийн Жанжин штабын даргаар, Уухээлэнг зөвлөгөөний комиссийн даргаар гэх мэт олон томилгоо хийжээ. Монгол цэргийн Жанжин штабыг Бугад хотод байрлуулж байснаа 1937 оны сүүлээр Хөх хот руу нүүлгсэн байна. Тухайн үед Монгол цэрэг нийт 9 дивиз, их бууны 1 ангитай
нийт 18,000 гаруй зэрэгтэй байлаа. Үүний 12,000 гаруй нь морьт цэрэг, 2,000 гаруй нь их бут цэрэг байв. Ингээд Дэван Японы дэмжлэгтэйгээр үндэстний сэргээ мандуулж тусгаар тогтносон Монгол улс байгуулах зорилтоо биелүүлэхийн төлөө тун зоригтой ажиллаж эхэлсэн байна. Японы сайд нарын зөвлөлийн хуралдаанаар 1937 оны 12 сарын 21-нд Япон Хятадын найрамдлын хилцээр хийх нөхцөлийг хэлэлцэж Умард орон болон Өвөр Монголд цэрэггүй бус байгуулах, Өвөр Монголд эв хамт намаас сэргийлэх өөртөө засах засгийн газар байгуулж, түүний дэлхийд дахны байр суурийг одоогийн Ар Монголтой адил байлгах, Умард орон, Өвөр Монгол, Дундад орны зохих газруудад шаардлагатай үед Япон цэрэг суулгах хэрэгтэй гэж ярилцаж байжээ. Монголын засгийн газрын тэргүүлэгч байсан Ёндон Ванчигван 1938 оны 3 сард нас барж уг албан тушаалыг залгамжлах хүнийг сонгохоор 7 сард 3 дахь удаагийн Монголын их хурлыг хуралдуулжээ. Их хурал Дэванг засгийн газрын тэргүүлэгчээр сонгож, засгийн явдлын хорооны даргын албан тушаалыг авсаргасан байна. Тэрээр засгийн газартаа зохион байгуулалтын зарим өөрчлөлт хийж, нэг тэнгхэм 4 ямтай болгохын хамт доод шатанд шинээр зарим нэгжүүдийг буй болгов. Японы эзэн хаан 1938 оны 11-р сарын 30-нд хуралдуулсан Шадар сайд нарын хуралдаан дээр Монголын хязгаар нь эв хамт намыг сэргийлэх дээд хэмжээний өөртөө засах орон мөн гэж тогтоох хэрэгтэй. Үүний төлөө Япон Умард орон болон Монголын хязгаарын гол газруудад цэрэг суулгах хэрэгтэй. Эндээс Япон манжид дутагдж байгаа эд баялагийг хайж олох явдлыг төрийн бодлого болгох хэрэгтэй гэж шийдвэрлэжээ. Японы засгийн газар Хятадд эзэлж авсан газар орныхон улс төр эдийн засаг, соёл боловсролын зэрэг салбарын ажлыг эрчимжүүлэх зорилгоор 12 дугаар сард Азийг мандуулах хорог байгуулж, Бээжин, Шанхай, Сиамен, Чуулал хаалга зэрэг 4 газарт энэ хорооны байгууллагуудыг буй болгожээ. Чуулал хаалга дахь тагнуудын байгууллагын дарга хошууч генерал Сакэ энэ байгууллагын анхны дарга нь боллоо. Япончууд 1938 оны 1-р сард 26 дугаар дивизээр суур болгон Монгол цуух цэргийг байгуулж, дэслэгч генерал Хасунумаг командлагчаар Ишимотог штабын даргаар томилж, төв командлыг Чуулал хаалганд байрлуулсан бөгөөд 7-р сард түүнийг айран болгон өөрчилжээ. Монгол цуугаа цэргийн командлал байгуулагдсны дараа Кантоны армийн командлагчаас Монгол үндэстний тусгаар тогтнох хөдөлгөөнийг дарах бодлогыг үргэлжлүүлэн хэрэгжүүлэхийг тэднээс шаардаж эхэлжээ. Монголын хамтарсан өөртөө засах засгийн газар байгуулагдсны дараа Дэван засгийн газрын зохион байгуулалт, цэргийн хэрэг, соёл боловсролын зэрэг чиглэлээр олон төрлийн шинжилэл хийжээ. Нэлээд олон хошуу сяануудын захиргааг өөрчлөн шинээр баян талын чуулганыг байгуулж, дараагаар нь өөрийн шадар хүн буян далайг томилов. Хөх хотоос гадна төвд шууд захирагдах Бугад хотыг байгуулжээ. Ийм өөрчлөлтүүд хийсний дараа 5 чуулган 2 хоттой болж, нийт нутаг дэвсгэр нь 350 мянган хавтгай дөрвөлжин километр, хүн ам нь 2.5 саяд хүрсэн байна. Үүний дотор Монгол үндэстэн бараг 300 мянга болж, нийт хүн амын 12%-ийг эзлэх болсон бөгөөд хотон үндэстэн 37 мянга байв. Дэван Бээжин Сюаны төмөр замаар зааг болгон Монгол Хятад иргэдийг салган сууршуулахаар төлөвлөсөн байна. Хятад үндэстний дээд аврагынхныг өөртөө татах зорилгоор Сяан хотуудын удирдлагад тухайн орон нутгийн Хятад баяд ноёдыг олноор томилжээ. Хошуудын удирдлагад Монгол ноёдыг томилов. Тэрээр Хятад хүмүүсээс бүрдсэн 1, 2, 3 дугаар дивизээ Лүшишинд захируулж, Монгол цэргийн бусад 6 дивизээ шууд өөрөө удирдах болжээ. Сюян мужийн дайралтад сэргийлэх болон Хятадын коммунист намаас зөвлөлт холбоо туусуулан бүгд найрамдах Монгол ард улстай харилцах явдлыг хязгаарлахын тулд Монгол цэргийн дивизүүдийн гол хүчийг Бугад хот, Батхаалга хийд, Шилийн гол, Улаан цав 2 чуулганы хилийн нутгуудаар байрлуулсан байна. Монгол цэргийн зохион байгуулалтын дүрмийг чангадахж, бүх чуулган хошууны хамгаалах ангиудын орон тоог нэмж, шинэ маягийн буу зэвсэг тараан өгсөн бөгөөд Монгол цэргийн даргын сургууль төгсөгчдийг ангиудад сургагчаар томилон ажиллуулав. Цэргийнхний хувцас хунар, мөрдөс, туг,
тамга зэргийг засгийн газраас гаргасан тусгай дүрмээр зохицуулахар болжээ. Сүүн яаны бор тохойд байрлаж байсан Фузогийн цэрэг 1938 оны хавар Япончууд болон Монгол цэргийн зарим анги руу гэнэт довтолж хөх хот хүртэл давшин байлдваа. Энэ үед 3 дугаар дивизийн нэг хороо Сүүн яаны цэрэгт даган орсон боловч Дэв ангийн зэвсэгт хүчин энэ довтлогоог няцааж чадсан байна. Дэв ан эдийн засаг, соёл боловсролын салбарыг хөгжүүлэхэд Японы дэмжлэгийг авахар тодорхой саналуудыг тавьж байсан боловч тэд ойшоохгүй байсан тул Монголыг зөвхөн түүхэн эдийн хавсраг болгох бодлоготойг нь ойлгож эхэлжээ. Аж үйлдвэр, зам харилцаа зэрэг томоохон салбаруудыг Япончууд эзэгнэн хөрөнгө оруулж ажилуулж байв. Түүний боловсролын салбарт явуулж байсан бодлогыг Хятадын судлаач дүгнэхдээ Дэв ан бол шунхай, нармай Монголын үзэлтэн бөгөөд соёл сурган хүмүүжлийн талаар өөрийн чадвартаа хүмүүжүүлэхийн тулд Монголын сурган хүмүүжлээ энэ тэргүнд хөгжүүлэхийг зорьсон тул Сүүн яан мужийн тариалангийн ухааны сургуулийг Монгол дээд сургууль болгон өөрчилсөн юм гэж бичсэн байдаг. Энэ сургуульд 150 гаруй оюутан элсүүлэн сургасан бөгөөд хушууны удирдлага, багш бэлтгэх, цахилгаан мэдээний зэрэг чиглэлээр хичээл заахын хамт мэргэжил дэвшүүлэх салбар байгуулсан байна. Дэв ан энэ сургуульд ихээхэн анхаарч тусалдаг байсны зэрэгцээ өөрөө очиж яриа таниулах хийдэг байжээ. Дэв ан боловсролын салбарт ямагт анхаарал тавьж ирсэн бөгөөд хушуудын жилийн бүх орлогын 1/4-ийг сургуулийн зардлалд зарцуулж байв. 12 наснаас дээш өвгүүд охтыг сургуульд албадан суралцуулж тэдний орон байр, хоол хүнс, ном судар, сурах бичиг, хичээлийн хэрэглэхүүнийг хушуудаас хангадаг байжээ. Монгол цэргийн дивизийн дарга байсан Дамирын сүрэн Дэв ан одоогийн Өвөр Монголын феодалын ёс журам хоцрогдсныг сайн мэдэж байсан бөгөөд үүнийг өөрчлөх хэрэгтэй гэж үргэлж ярьдаг байваа. Гэвч феодалын ёс төрбийг хувьсгалын аргаар өөрчлөхийг эс бодмоо. Тэрээр удирдагч хүн зохистойгоор жолоод бас феодал малчин, тариачин, ноёдын мөргөлдөөнийг илрүүлэн эвдсүүлж чадмаа хэмээн бодж хой. Залуус феодалын ёс журмыг шууд устгахаар шармайсныг Дэв ан зөвшөөрөхгүй байваа. Одоогийн феодлуудыг устгаснаар олон ард түмний дотор өөрийн ашиг тусыг хамгаалан олон бүгдийн өмнө зүтгэх хүн байх уу? Феодалын ёс журмыг устгасан шалтгаанаар хушуу нутгийн байдал эрхийг бүгдийг Япончуудын гарт өгөх аюул байна гэж үзэж байжээ. Иймээс энэ ажлыг зөөлөн аргаар аажмаар хийх хэрэгтэй гэж үзэж байлаа гэж бичсэн байдаг юм аа. Мөн Монгол соёлын ордон байгуулж дарга 5 эрхлэгч томилон ерөнхий явдал, судалгаа, үзэсгэлэнгийн газар, биеийн тамир, урлагийн зэрэг чиглэлүүдээр ажиллаулсан бөгөөд хуучин соёлыг хөгжүүлж, шинэ соёлыг танилцуулахаас гадна Монгол соёлыг хөгжүүлэхийг чухалчлав. Соёлын тусгай сэтгүүл гаргаж, сурган хүмүүжүүлэх ажлыг нэлээд идэвхжүүлсэн байна. Номын сан зэрэг соёлын байгууллагуудыг шинэ ордонд байрлуулж, хэвлэлийн үйлдвэр байгуулахаар бэлтгэсэн байна. Ван гүн нарын үр хүүхдийг хүмүүжүүлэх зорилгоор Хөх хотод Монгол хушууны сургуулийг тусгайлан байгуулж, засгийн газарт шууд харьяалуулжээ. Японд суралцах ноёдыг сонгон томилох ба албаны зардлаар суралцах оюутнуудын тухай хэлэлцээрийг Япончуудтай байгуулсан байна. Тэд цэргийн засгийн газрын үед явуулсан 10 оюутанд сар бүр 45 йен өгч байв. Шинээр дахин 10 оюутныг томилон явуулжээ. Мөн засгийн газарт алав хааж буй 20-30 настай залуучуудаас 10 гаруй хүнийг суралцуулахаар явуулав. Батхаалга хийдэд Улаан цавын чуулганы Монгол залуучуудын сургууль, Сүнэд баруун хушуунд Шилийн голын чуулганы Монгол залуучуудын сургууль байгуулсан бөгөөд Бугтын залуучуудын сургууль, Цахрын чуулганы залуучуудын сургууль, Баяннуур чуулганы багшийн сургуулийг тус тус байгуулав. Дэв ангийн заавраар 1937 онд Хамбын говь гэдэг газар ядуу малчин 40 өрхийг төвлөрүүлж айл бүрт хургтай 10 хонь, тугалтай үнэ, мах, гурил, будаа зэргийг олгосон байна. Мөн Япон манжийн талаас олгосон тусламжийн мөнгнөөс 50 мянгаар нь хоршоо байгуулахад дэмжлэг үзүүлж, түүнд нь хүмүүс хувь нэмэр оруулан ахуй амьдралаа дээшлүүлж байлаа. Үндэсний бүх болон морин уралдааныг хөгжүүлэхэд ихээхэн анхаарал тавьж байжээ. Дэв ан өөрөө их сүсэг бишрэлтэй хүн боловч хувиргуудад уян хатан хандаж чаддаг байваа.
лам нар зөвхөн өргөл барьцаар амьдрах ёсгүй гэж үзээд сүм хийдүүдэд жижиг үйлдвэрлэл явуулахыг шаардаж байжээ. Эрэгтэйчүүд олноор лам болох нь ажиллах хүч болон нутаг орноо хамгаалах ажилд муугаар нөлөөлөх тул жил бүр залуу лам нарыг шалган үзэж бие махбод сайтай залуусыг номондоо муу байна хэмээн цэрэг татан авдаг байлаа. Том лам нар засгийн хэрэгт хушууд өрөх явдал нилээд гарч байсныг Девон зохисгүй гэж үзэн хориглосон байна. Одоогийн лам нарын эрдэм чадал муудаж байгаа тул тэдний тоог цөөлж чадварыг сайжруулах хэрэгтэй гэж үзэж байжээ. Энэ үед ард иргэдийн дунд эрэгтэй хүүхдүүдэд лам болгох сонирхол давмгаалж байсан тул нэг хүүтэй айл түүнийгээ заавал хар болгох, хоёр хүүгийн нэгийг, гурван хүүгийн хоёрыг хар болгох, дөрвөн хүүтэй бол хоёрыг нь хар, нэгийг нь лам болгох, таван хүүтэй бол гурвыг нь заавал хар болгох, хоёрыг нь хувраг болгох хэрэгтэй гэж шаардаж байв. Дамирын сүрэн. Девонгийн засаг төрийн санаа суртал аваас Хятадын эртний күнз Минзийн санаа суртлын нөлөөг хүлээсэн газар маш олон буй хэмээн би бодмоо. Эдгээр сургаалуудад ардыг хөдөлгөн, ардын сэтгэлийг ологчид нь сая олныг удирдах чадан, сая ёстой засгийг явуулж чадмаа хэмээмээ. Энэ нь Девонгийн засаг төрийн санаа суртлын үндэс бодлого буюу гэж мэдсэн байдаг юм аа. Хөх хотод засгийн газар толгойлж байхдаа Девон их Япон улсын цэрэг зэвсгийн тусламжтайгаар манай өвөр Монгол Хятадын дардлаас салж өөртөө засах засгийн газартай болсондоо хэмжээлшгүй баярлана. Хойшид танай улсын тусламжийг бишрэн их Япон улсын заавар зарилгыг даган биелүүлж танай улсын үйл хэрэгт үнэн зүтгэхээ илэрхийлэхийн хамт Улаан Орсын гарт дарлагдсан талхигдж байгаа халах Монголыг манай дотоод Монголтой нийлүүлж Монгол үндэстний түүхийг сэргээ мандуулах үйл хэрэгт гүнийн туслахыг хүснэ гэсэн илэрхийлэлд бичигт бүх ноёдын гарын үсэг зурулж Японы эзэн хаант өргөн барьжээ. Энэ нь Япончуудад амлалтай биелүүлэхийг нь сануулах давхар зорилго агуулж байсан болов уу. Байлдааны ажиллагаа явуулж байх үед Монголын морд цэрэг хөдөлгөөн сайтай учраа Японы механикцсан ангиудын өмнө явж байсан бөгөөд Япончуудыг хүлээхгүй буюу тэд хориглохгүй бол Сүүяаны хөх хот, Жинин, Ууцян зэрэг газруудыг төрүүлэн эзлэх байв. Гэвч Япончууд альва хот суурин газруудыг өөрсдөө төрүүлэн эзлэхийг эрхэмлэж байсан тул Монгол цэргүүдийг хүлээлгэж байгаад хамтаар довтлон эзэлж байжээ. Девон өөрийн цэргүүдийг баатарлагаар байлцсан гэж үнэлэн зоригжуулахад Япончууд их дургуйцаж эзэн хааны цэргийн явуулсан байлдааны амжилтыг зориудаар өгөөсгөх хэмээн удирдлагдан мэдэгдэж байжээ. Японы гадаад явдлын яамны албан тушаалтан Тадакизи хөх хотод ирж байдалтай танилцах үедээ хэрэв чи цэргийнхний дургу хүргүүл Японд хэсэг хугацаанд суух болно шүү гэж сануулж байжээ. Мөн цэргийн хамтарсан ажиллагааны үед Япончууд эзэлсэн хот Сиануудын захиргааг түр удирдуулахаар хүн томилох ажлыг дангаран шийдвэрлэж байсанд Девон дургуйцаж Ууцян Сианы даргаыг өөрөн шууд томилсонд түүнийг эрх мэдлээ хэтрүүлсэн гэж үзэн зарга үсгсэн байна. Японы цэргийн цагдаагийн анги засгийн газрын цахилгаан холбооны хоёр ажилтныг баривчлахад Девон эсэргүүцэл илэрхийлж соллуулсан байна. Тэрээр засгийн газарт олон зөвлөх байгааг эсэргүүцэж тэдэнд бодиттой эрх атгуулахгүй гэж тэмцээд ялангуяа боловсон хүчин эдийн засгийн чиглэлийн ажилд зөвлөх шаардлагагүй гэсэн боловч Япончууд эдийн засгийн эрх мэдлээ хязгаарлуулахгүй байжээ. Монгол өмнөд сахар Умар Шансигийн 3 засгийг нийлүүлэн Монгол хязгаарын холбоо тороог байгуулах асуудал дээр Девон Японы цэргийн удирдлагатай маргалдсанд хуучин зөвлөхийг өөрчлөн малын ашиг шимийн яамны зөвлөх байсан Изана Гидаг ерөнхий зөвлөхөөр дэвшүүлв. Япончууд Сүүян мужийг эзлээд Өвөр Монголын баруун хэсэг болон өмнөд сахар Умар Шансид өөртөө засах засгийн газруудыг байгуулсан бөгөөд эдгээрт харьяалагдах нутаг нь Бээжин Сүүяаны төмөр зам дагуу байрлах тул зам харилцаа, санхүү, аж үйлдвэрийн зэрэг чиглэлээр холбоотой боловч засаг захиргааны хувьд тусдаа бие даасан байдалтай байв. Тэгэд 1938 оны 11-р сард Чуулал хаалганд дээрх засгийн газруудын төлөөлөгчдийн хуралдааныг зохион байгуулж Монгол хязгаарын холбоо тороог байгуулах гэрээ хийсэн байна. Гэрээнд дээрх 3 засгийн газар аж үйлдвэр, мөнгө санхүү, зам харилцааны болон
бусад шаардлагатай салбарт хамтран ажиллах ерөнхий зөвлөл байгуулж ажилуулахаар заасан бөгөөд үүнийг нь Канай Шиожи тэргүүлэхээр болж гишүүдэнд томилсон байна. Дараа нь 8 дугаар сард ерөнхий зөвлөлдөөн ерөнхий явдал, аж үйлдвэр, эдийн засаг, амрыг хамгаалах, ардын явдал, зам харилцааны зэрэг 6 яам байгуулан өргөтгөжээ. Ингэснээр Монгол хязгаарын улс төр, эдийн засаг, соёл зэрэг бүх чиглэлийн ажлыг шууд хамаарах болсноор 3 засгийн газар нь орон нутгийн чанартай болж том эрх нь Канай Шиожигийн гарт орсон байна. Япончуудын энэхүү нийлүүлэх арга хэмжээнд Дэвон туйлын дургүй байсан бөгөөд холбоот хорооноос ирүүлсэн үүргийг санаандаа таарсныг нь биелүүлж таараагүйг нь орхидог байваа. Гэвч Япончууд түүнийг захиргаандан оруулахаар албадаж эхлэв. Канай Шиожи бол Монгол улс байгуулахыг эсэргүүцдэг бүлгийг дэмжигч байжээ. Түүний ирсэн явдал Дэвон болон Япончуудын хооронд тун гүн ангалыг бий болгож монголчуудын хүсэл эрмэлзлэлд туйлын их бэрхшээл учруулсан байна. Шиожи нь анагаах ухааны профессор хүн байваа. Монгол хязгаарын холбоот хороонд зохион байгуулалтын өөрчлөлт хийсний дараа 1938 оны намар засгийн газруудын тэргүүд болох Дэвон, Лю Шишин, Ю Пинцэн, Сягун нарыг Японд айлчлуулахаар болов. Дэвон өөрчлөлтөд дургуйтсан орон нутагт ажиллах нэрээр шилийн голдон бутсан бөгөөд айлчлах хугацаанд тулсан боловч чуулалт хаалгалд очисонгүй тул тэд аргадан ирүүлсэн байна. Холбоот хорооны төлөөлөгчид Японд очиход Дэвон угтахаар ирсэн хүмүүст өөрийгөө Монголыг төлөөлөн айлчлахаар ирэв гэж хэлсэн байна. Жаргалан энэ үгийг тэр хэвээр нь орчуулахад хамт ирсэн Канай Шиожи ихээхэн дургуйцаж сурвалжлагч нар болон угтагчдад хандан саяын Дэвонгийн хэлсэн Монгол гэдэг нь Монгол хязгаар юм шүү гэж тайлбарласан байна. Дэвон дайлагын өмнө Японы ерөнхий сайдтай ярилцахдаа одоо монголчууд Монгол хязгаар гэдэг нэрнд дургүй байгаа бөгөөд Монгол гэдгээрээ шин засгийг төлөөлүүлэх сонирхолтой байна гэж хэлсэн байна. Дараа нь Японы хуурай замын цэргийн яамны сайд Сэширо болон дэд сайд Тёзио нар төлөөлөгчдтэй уулзжээ. Дэвон Японд суралцахаар ирээд байсан Уу Хээлэнтэй хамтран Монгол улс байгуулах 2 төсөл боловсруулсан байна. Энэ үед Уу Хээлэн Загчид Цэцэн нар Японы Васедэ их сургуульд суралцж байлаа. Загчид Цэцэн нь Уу Хээлэн уугуутан нартай төрөл сад юм а. Уу Хээлэн Япончууд 1938 оны намар бараг хүчээр Токиод суралцуулахаар явуулсан байна. Тэдний боловсруулсан төсөл нь нэгдүгээрт Монголын хамтарсан өөртөө засах засгийн газраар үндэс суурь болгон цагаан хэрмээс гаднах Монгол хошуудыг хөгжүүлж цагаан хэрмээс өмнөх Цахар Шансигийн хэсэг газар орныг буцааж өгөөд Монголын тусгаар тогтносон улс байгуулах зорилтоо алхамаар биелүүлэх. Хоёрдугаарт Монголын хамтарсан өөртөө засах засгийн газраар үндэс суурь болгон өмнөд Цахар, Умарч Шансигийн 2 өөртөө засах засгийн газрыг нэгтгэн авч засгийн эрхээ өргөтгөн Монгол улс байгуулах зорилго нь биелүүлэх явдал байваа. Дэвон эхний хувилбарыг баримтлана гэхэд Уу Хээлэн 2 дахьыг боломжтой хэмээн ятгаж Цахарын өмнөд Шансигийн хойд нутаг урд нь Монголын газар нутаг байсан шүү дээ гэжээ. Ингээд Дэвон 2 дахь хувилбарыг зөвшөөрчээ. Сэширо Дэвонтай дахин тусгайлан уулзахад тэрээр 2 төслөө гардуулад агуулгыг нь тайлбарлаж өгсөн байна. Хэдэн хоногийн дараа Сэширо Дэвон нарыг дахин хүлээн авч уулзаад Монгол улс байгуулах тухай асуудалд хариу өгтөө. Монголын тусгаар тогтносон улс байгуулах цаг тохиол хараахан болоогүй бөгөөд нөхцөлч бүрдээгүй байна. Ар Монголыг авч 2 Монголыг нэгтгэсний дараа сая Монголын тусгаар тогтносон улсыг хавсран байгуулж өгнө. Энэ бол манай Японы их хаан тулсаас Монголын талаар явуулах төрийн бодлого юм гэж хэлсэн байна. Японы эзэн хаанд бараалахын өмнө Шиожи Дэвонд уулзалтын үеэр Монгол хязгаар гэхээс биш Монгол гэж ярихгүй байх. Мөн тусгаар тогтносон Монгол улс байгуулах тухай асуудлыг дахин хөндөж болохгүй гэж сануулжээ. Япончууд орчуулга хийж байсан жаргаланд Японд Дэвон Монгол гэдэг үгийг хэлж болохгүй. Бас улс байгуулах тухайч дахин дурдж болохгүй. Тэр энэ тухай дахин ирвэл Японоор орчуулж өгч болохгүй. Үүнийг зөрчүүл Америкч нь авна гэсэн ажээ. Дэвон дотроо хэдийгээр таагүй байсан боловч хаантай уулзахдаа
Зөвхөн Японы тусламжид талархаж байгаагаа илэрхийлэхэд хаан түүнд зүүн Азийн эв найрамдлын үйлсийг хамтран хамгаалахыг хүсэж байна гэж хэлжээ. Тэд нэлээд удаан ярилцсан боловч тодорхой асуудлыг хөндөөгүй байна. Гурван засгийн төлөөлөгчдөөс зөвхөн Дэван эзэн хаантай ганцаараа уулзсан бөгөөд уг уулзалтанд Шиожи жаргалан хоёр л байлцжээ. Япон улсын 1-р дэсийн гавьяаны тэмдэг болох мандах наран одонгор Дэванг, 2-р дэсийнх болох бэлэг дэрдэн одонгор Лишүшинийг тус шагнасан бөгөөд Ю Сянарт шагнал хүртээсэнгүй ажээ. Төлөөлөгчид Киото, Осака зэрэг олон газраар зугаацсан явсан бөгөөд эцэст нь Хойлоо хааны үед монголчуудын хөлөг онгоцууд Японд довтлохдоо хар салхинд өртөн сүнсэн газарт очижээ. Энэ бол Дэвангийн эрхийг хүссэн газар биш, харин Шиожигийн зориуд төлөвлөсөн газар байлаа. Дэванг тэнд босгосон сувраг дээр очиход сурвалжлагчид түүний сэтгэгдлийг асуужээ. Тэд буцахтаа Солонгосоор дайрч ерөнхийлөгч Минами Жиротой уулзсан байна. Айлчлал дуусах үед Токиогийн радио нэвтрүүлгийн товчоо Дэванг урьж ярилцлага хийхэд Шиожи жаргаланд дахин сануулга өгсөн байна. Гэвч Дэванг ярианд мөн л Монгол гэсэн нэрийг хэрэглээд Монгол хязгаар гэж огт дуугарсангүй. Шиожи аргаа барахтаа жаргалан дарамтлан өөрийнхөөрөө орчуулв. Дэванг ер нь Монгол үндэстнээ мандуулах, Монголоо тусгаар тогтнуулах гэдэг их Монголын үндэслийн тугийг усгаж, үүгээрээ монголчуудыг уриалан залуучуудыг татан авах улс төрийн хөрөнгөө болгосон болохоор тэр Монгол ба Монгол хязгаар гэх нь ирээдлийн төдий асуудал биш бөгөөд харин туйлын чухал улс төр үндэсний асуудлын агуулга багтаж байна гэж үзэж байлаа. Монгол гэдэг үгийн ач холбогдол нь үндэснийг төлөөлөхөөр барахгүй, бас орон нутаг, ард түмнийг төлөөлөх бөгөөд Монгол гэж хэлэхэд дэлхий дээр мэдэхгүй хүн гэж үгүй. Тэр нь түүхэнд нэгэн тогтчихсон нэр мөн гэж ойлгож байваа. Хэрэв Монгол гэдэг нэрийг Монгол хязгаар гэж өөрчилбөл дундад улсын хязгаар орон болохоос биш, тусгаар тогтносон Монголын засгийн эрх болж чадахгүй бөгөөд дундад улсын хязгаар доторх орон нутгийн засгийн эрх болохыг харуулж байгаа ажээ. Энэ нь Дэванг туйлаар игдүүцүүлжээ гэж Хятадын түүхч тэмдэглэсэн байдаг юм а. Дэванг Японоос буцаж ирээд Канай Шиожитэй илээр үзэлцэхээр зориг шулуулсан байна. Канай 1948 онд Японы утга урлагийн хавар намар сэтгүүлд Элсэн манханд улс цогцлон байгуулсныг өгүүлэх нь гэсэн гарчигтай дурсамж нийтлүүлсэн байна. Энэ дурсамжаас түүний Монгол үндэстний улс байгуулахыг эсэргүүцсэн санаа илт харагддаг ажээ. Түүнд Дэван бол үндэстний дахин сэргийг мандуулах зориг санаа халуун цус нь ойрлон буцалсан эр хүн гэж тэмдэглэсэн байжээ. Дэванг Японоос чуул хаалгалд ирэх үед Монгол хязгаарын холбоот хороо байгуулагдсны ойн их хурал болж байваа. Тэрээр Канай Шиожид дургуун хүрснээсээ болоод энэ арга хэмжээнд оролцсонгүй. Харин Шиожи үүнд нь тун их дургуутсан боловч хүн томилон явуулж түүнийг ятгуулан авчирч оролцуулав. Гэтэл Дэван энэ хурал дээр үг хэлээгүй нь оролцсон бүх зочдын анхаарлыг их татсан байна. Удалгүй Уухэлэн Японоос Дэванд захидал ирүүлж, Сэйширо тэдний боловсруулсан 2 дахь төслийг зөвшөөрүүлсэн тухай мэдэгдсэн байна. Түүнийг чуулалт хаалгаас хөх хотод ирэхэд Монголын хамтарсан өөртөө засах засгийн газар байгуулагдсны 1 жилийн ойг тэмдэглэх ёслолд оролцохоор ирсэн бүх чуулганы дарга, хушуудын засаг, амбан, ван гүн нар цуглаад Японд айлчилсан байдлынхаа талаар мэдээллийг хүлээж байваа. Дэван айлчлалынхаа үр дүнг мэдээлээд Монгол хязгаарын холбоот хороог эсэргүүцэх асуудлаа тавьсан бөгөөд тэр даруй өргөх бичгээн боловсруулжээ. Үүндээ урд нь Ван Зуйлэн Монгол хязгаарыг захирах элчингийн тушаалд гараад Өвөр Монголын зүүн хэсгийн бүх чуулган хушууг хяхан дарангуйлж улмаар атар хаглуулан монголчуудын хилэн хорслыг дэгдээсэн билээ. Иймээс Монгол хязгаар гэдэг үгийг дурдваас монголчуудын дургуйцлыг хүргэнэ. Хэрэв дахин Монгол хязгаар гэсэн үгээр Монголын шин засгийн эрхийг төлөөлөн нэрийдэл болговол Монгол үндэстнийг туйлаар доромжилсан явдал болж Монголын бүх чуулган хушууны засаг, амбан, ван гүн нар эрс эсэргүүцнэ гэж дурдсан байна. Ван гүн нар буцаж очиод Монгол хязгаар гэдгийг эсэргүүцэн өргөх бичгээ ирүүлжээ.
Дээвэн эдгээрийг цуглуулж Монголын хамтарсан өөртөө засах засгийн газрын нэрээр Монгол хязгаарын холбоот хороог эсэргүүцэх албан бичгийг Монгол-Япон хоёр хэлээр хэд хэдэн хувийг бэлтгүүлв. Японы тагнуулын байгууллага энэ үйл ажиллагааг мэдээд хүн явуул тогтохын нарийн бичгийн дараагаас ил явдлыг нууцаар асууж их нооргийг нь их хэмжээний мөнгөөр худалдан авъя гэсэн байна. Тогтох энэ байдлыг Дээванд хэлэхэд тэрээр би энэ албан бичгийг Японы цэргийн захиргаанд хүргүүлье гэж бодож байсан юм. Харин тэд өөрсдөн ирж бүр худалдан авна гинэ, мөнгийг нь авъя л та гэжээ. Дээван тогтохын холбогдох ажилтнуудад үүрэг өгч энэ бичгийн хуулбарыг Японы тагнуулын байгууллагад худалдуулаад чуулал хаалгад суугаа цэргийн командлалд нь 1% хөргүүлсэн байна. Удалгүй тэд Дээванг чуулал хаалгад дуудан уулзаж энэ асуудлаар тайлбар авсан бөгөөд түүнийг ерөнхий явдлын зөвлөлийн дарга болгохоор ярьж байгааг дуулгасан байна. Япончууд түүнийг албан тушаал дэвшүүлэх байдлаар ийхүү аргадан Монгол хязгаар гэсэн нэрийг хэрэглэж байгаагаа эвтэйхэн тайлбарлаж өгвөө. Дээван Японоос ирээд чуулган хушуудаас төлөөлөгч томилуулж Японы цэргийнхэнтэй уулзуулан Монгол хязгаар гэдгээр Монголын засгийн эрхийг төлөөлүүлэхийг эсэргүүцүүлв. Мөн Япончуудад дарамт үзүүлэх зорилгоор ерөнхий явдлын зөвлөлийн даргын албан тушаалыг хүлээн авахаас татгалцсан байна. Тэрээр тогтохыг орчуулагчаар ажиллуулж энэ нь бүх чуулган хушуудын санал юм гэдгийг Япончуудад сайтар тайлбарлахыг даалгажээ. Гэвч тогтох нь Монгол хязгаарын холбоот хорооны гишүүн болсноос хойш Япончуудаас айж тэдний зааврыг зөрчхөн болсон байсан тул бодит байдлыг Дээвангийн сансанд хүртэл ойлгуулж чадсангүй. Япончууд Монгол хязгаар гэдгийг Монголын нутаг дэвсгэрийг төлөөлсөн утгатай дээр цахрын өмнөд Шансигийн хойд хэсгийг багтаасан шин засгийн эрхийг илэрхийлнэ гэжээ. Мөн үндэстнийг найрамдуулах нөлөө үзүүлж чадна гэж тайлбарлаад энэ үгийг хэрэглэснээр Монголыг үгүйсгэнэ гэсэн хэрэг биш гэжээ. Ингээд эдгээр төлөөлөгчдийн үйл ажиллагаа ямар ч үр дүнд хүрсэнгүй. Дээван 1939 оны 3 дугаар сард дүү дугар сүрэнгээ Токиод суралцуулахаар явуулсан байна. Гэтэл Япончууд түүнийг эзэн хааны хөвгүү мэт зөвхөн цөөн хэдэн хүнээр юм заалгахыг оролдож гадны хүмүүстэй ойртуулахгүй ганцаардмал байдалд оруулсан тул сар горив болоод өөрөө дургуйцсан буцаж иржээ. Энэ үеэр загчид сэцэн Уу Хэйлэн нар Токиогоос эргэж ирээд Шожитэй уулзав. Гэтэл Уу Хэйлэн Токиод үргэлжлүүлэн суралцуулахаар хоёр тал тохиролцож түүнийг буцаасан байна. Дээванч түүнийг Токиод байлгах сонирхолтой байлаа. Японы цэргийн командлал хатуу зөөлөн аргуудыг хослуулан хэрэглэхийн хамт Лүшишин тогтох нараар Дээванг ятгуулах ажил зохиов. Ингээд тэдний ятгалтаар Дээван Япончуудын өгсөн албан тушаалыг хүлээн авахар шийджээ. Гэвч тэд түүнийг сонгуулийн хэлбэрээр явуулах тухай саналаа Япончуудад хүргүүлээд хариу хүлээж байв. Гэтэл Японы цэргийн командлал 1939 оны 4 сарын 29-нд Дээванг чуулал хаалганд чухал хэрэг зөвлөх хэрэгтэй болох хэмээн дуудаж зочид буудалд ормогдсонд шууд албан тушаал хүлээн авах ёслол явуулна гэж мэдэгдээд Дээванг үг хэлэхээс өмнө Шожи нар суудлаасан босч номхон зогсон хүндэтгэл илэрхийлжээ. Үүнийг ерөнхий явдлын зөвлөлийн дараагаар томилсон Японы эзэн хааны зарилгыг танилцуулж гарын үсэг зурвалан ёслол үлджээ. Сонгуулийн бус хэлбэрээр ийхүү нууцаар томилсонд Дээван ихэд дургуйтсан бөгөөд эцэст нь мэхлэгдсэнийг ойлгов. Дээван байрандаа очиж Японы жанжин ставаас шагнасан 3,000 юаныг ширээн дээрээ чулуудаад хэдэн аяга виски уун согтож дуу тавин уйлжээ. Өнөөдрийн энэ арга хэмжээг өөрт нь мэдэгдэлгүй Япончуудтай нийлж доромжлов гэж тогтоход нударгын амт үзүүлсэн боловч тэрээр бас юу ч мдээгүй байжээ. Тэрээр Японд байгаа Уу Хэйлэнд загтал бичиж хуурай замын цэргийн яамны сайд Сэширод ил байдлыг танилцуулахыг хүсв. Уу Хэйлэн Японоос загтал ирүүлж Сэширо энэ томилгоог буруушааж байгааг мэдэгдсэнд тэр маш их баярлжээ. Дээван үүнд нилээд урамшин Охаши Огаматай нэг удаа уулзахдаа Монгол улс байгуулах асуудлаа хөндөнд тавьсан байна. Тэгтэн Огама танай монголчууд нэг мөсөн тусгаар тогтночих манай Япон цэрэг буцаалтаа хэмээн даапалсан гэдэг. Дэслэг генерал Дамирын сүрэн бичгтэн
Японы иргэшилд орохгүй тулд Дэван маш их тэмцсэн боловч аргагүйсэн юм а. Кавантууны цэргийн штабаас түүнийг алдна гэсэн үг тарааж байсан явдалч гарч байжээ. Тэрээр Монгол цэргийн 7-9 дугаар дивизүүдийг төмөртэй зэрэг газарт цуглуулахыг оролдож байлаа. Энэ нь манжуулан Монгол хязгаарт дайн гарвал цэргийн хүчээ авч Японы Монгол хошуудад байх цэргийг устгах бөгөөд Хятад цэргийн хүчин Монгол хошуудад орж ирэхэд сэргийлэх зорилготой байжээ гэж бичсэн байдаг юм. Дэван Японы цэргийнхэнтэй сөргөлдөд байвал эцэст нь биеийн хамгаалахт ч бэрхтээ болохыг мэдэрч эхэлжээ. Ингээд Япончуудтай цаашид хамтран ажиллахан болж тэдний хүлээсээс гарах нь зөв гэж бодох болсон байна. Гэвч хаашаа явах вэ гэж дахин бодоод эцэст нь Чанкашиг л түшгэн дээр гэж үзсэн байна. Иймээс тэр Гоминданы цэргийн тагнуулын байгууллагаас Монгол хязгаарт нууц ажиллагаа явуулж байсан Гаожун, Ма Ханьсан нараар дамжуулан Чанкашитэй холбоо барьсан байна. Тэрээр Чанкашигээр бүгд найрамдах Монгол ард улсад хил өгүүлж манай улсаар дамжин чүнцэнд очихоор хүсэл тавьжээ. Харин Чанкаши хариу цахилгаандаа түүнийг Монгол хязгаартан үлдэж доромжллыг хүлцэж хүндийг үүрэн хожмын явдлаа төлөвлөхийн тулд чүнцэнд битгий ирээрэй гэсэн байв. Ингээд Дэван мөрийн шугамар улсаа аврах гэсэн зааврын дагуу нэг талаар Япончуудыг аргацааж нөгөө талаар Чанкашитэй нууцаар харилцаж эхэлсэн байна. 2-5 Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газар. Кавантууны айрам 1938 оны 7 сард зөвлөлт холбоо тулсын хилд халдаж нэцагдаад дараа жилийн 5 дугаар сард бүгд найрамдах Монгол ард улсад довтолж халахын голын дайныг өдөөгөөд Монгол зөвлөлтийн цэрэгт дахин ялагдсан билээ. Япон энэхүү дайнаар зөвлөлт холбоо тулсын Монгол дэх нөлөөг сулруулж Хятадд үзүүлж буй тусламжаас нь татгалзуулан Чанкашид өөрийн нөхцөлийг тулган хүлээлгэж болно гэж үзэж байсан бол зөвлөлт холбоо тулс бүгд найрамдах Монгол ард улсад цэргийн тусламж үзүүлснээр тэнд өөрийн байр суурийг бэхжүүлж алс орнуудад Японы хүч нөлөөг бууруулан тэдний төрөмгийллийн эсрэг Хятадын ард түмний тэмцлийг идэвхжүүлэх чиг баримталж байснаар стратегийн энэ чухал зангилаан дээр давуу байдал олж авчээ. Иймээс Япончууд довтлогооноо зогсоож хамгаалтанд шилжсэн байна. Халахын голын дайны дараа зөвлөлт холбоо тулс Японы хооронд хийсэн хэлэлцээрийн дүнд төвийг сахих тухай гэрээ байгуулагдлаа. Уг гэрээнд хавсаргасан тунхаглалаар Японы засгийн газар бүгд найрамдах Монгол ард улсын нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн бөгөөд халдашгүй байдлыг хүндэтгэх үүрэг хүлээсэн нь манай тусгаар тогтнолыг олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрсөн чухал баримт хүчиг болсон юм а. Халах голын байлдааны үеэр Японы тагнуулын байгууллагаас улсын хөлийн шугам фронтын талбарт ухуулгын хуудас тарах ажлыг зохион байгуулж байв. Тэд богд Чингис хааны алдарт Урсад Монгол угсаатны төрөл Япон улс нь Монгол ард улсын тусгаар тогтносон эрхчлөлт байдлыг устгах хэмээсэн бус харин эсэсийн дарлагдлаас ангижруулан амаржуулах бөгөөд улаан намыг сөнөөх энэ цаг үест хүндэт удирдагч Гиндэн Дэмэт нарын зорилгыг даруй шууд явуулах үгүй ахвал тусгаар тогтносон байдлаа олж үл чадмай гэх зэргээр ухуулж байлаа. Дэван Монгол хязгаарын холбоот хорооны ерөнхий явдлын зөвлөлийн дараагаар томилсны дараа Япончууд Монгол сахарын өмнөд Шансигийн хойд хэсгийн газар нутгуудын харилцаа нь нягтарсан боловч гурван эрх мэдэл өрсөлдөж байгаа нөхцөлд нэгдсэн удирдлагыг хэрэгжүүлэхэд бэрхшээлтэй гэж үзвэ. Монгол хязгаарын хойд хэсэг бүгд найрамдах Монгол ард улстай хэллэж байгаа тул Япончууд энэ газар орны коммунистуудаас сэргийлэх онцгой бус болгож нэгдмэл удирдлагаар хангахын тулд гурван засгийн газрыг нийлүүлэхээр яарвчилсан байна. Тэд Япончуудын шууд жолоодох боломжтой нэгдмэл засгийн бүтцийг байгуулахаар төлөвлөжээ. Ингэхдээ тэд удирдлагуудын эрх тушаал булаалтахаас сэргийлэх үүднээс нийлүүлсний дараа Дэвангийн Монголын хамтарсан өөртөө засах засгийн газрын зохион байгуулалтыг өөрчилж нөгөө хоёр засгийн газрыг тэнгхэн болгон бууруулж Монгол хязгаарын холбоот хороонд шууд харьяалуулан удирдуулахаар шийдсэн байна. Нийлүүлсний дараа нэгдмэл бүтцэд нь тэргүүлэх хүн гаргахгүйгээр Японы дээд зөвлөх Канай Шиожид их эрх мэдлийг өгч тэднийг шууд хязгаарлахаар тооцжээ. Дэван Япончуудыг эрт түшсний зэрэгцээ
Сахар Суйоныг дайлахад түүний удирдсан цэрэг гавьяа байгуулсан зэрэгээрээ нөгөө хоёроос илүү байв. Монгол хязгаарын холбоот хороог байгуулсан нь Японы цэргийн командлаас ойр орчмоо хязгаарлахад нь ашигтай байсан төдийгүй цэрэг стратегийн хувьд ч чухал ач холбогдолтой байжээ. Дэвон энэ үед Монгол хязгаарын холбоот хороог татан буулгаж нөгөө хоёр засгийн газрыг өөртөө хавсаргаад хөх хотоор төвөн болгосон Монголын өөртөө засах улс байгуулахыг зорж байлаа. Дэвон 6 сарын 11-нд Өмнөд Сахар Умард Шансигийн хоёр засгийн газрын тэргүүн Ю Пинцэн, Сягун нарын хамт Японы цэргийн командолд очиж 3 засаг нийлэх хүсэлтэй гэдгийг илэрхийлсэн байна. Японы засгийн газар 1939 оны 4-р сард Япон Манжи хятадын улс төр эдийн засгийн холбоо байгуулж нэгдсэн Азийн бодлого явуулъя гэж Чанкайшид санал тавьсан боловч тэрээр Америкийн нэгдсэн улс зөвлөлт холбоот улсын дэмжлэгийг авч байсан учраас үүнийг нь хүлээн авсангүй. Энэ үед Япончууд Нанжинд дундад иргэн улсын шинчилсэн засгийн газар, Бээжинд дундад иргэн улсын төр засгийн газрыг байгуулжээ. Тэд мөн умардад 3 засгийг нийлүүлж Манж улстай адил Монголын хаант улс буюу Монгол хязгаарын өөртөө засах холбоот улсыг бий болгоод Японы хаант улсын шууд удирдлагаар түүнийг хятадын нутаг дэвсгэрээс салгах санаа агуулж байлаа. Японы цэргийн командлал Монголын өөртөө засах улс байгуулахад бэлтгэх зөвшөөрлөө Хуурай замын цэргийн яамнаас авч байх үед Дэвон өөрийн итгэл түн Цог Бадархыг Токиод очилжээ. Дэвон нарын наривчлан боловсруулсан Монголын өөртөө засах улс байгуулах төслийг Цог Бадарх авч очиод Уухэлнэр Хуурай замын цэргийн яамны сайд Итагаки Сэширод өргөн бариулахаар завлаж байтал Ван Зинвэ Японы шинээр томилогдсон ерөнхий сайд Хиранума Кензиротой нууц хэлэлцээр хийсэн байна. Японы удирдлага Ван Зинвэг ашиглан Чанкайшиг өөртөө татахаар оролцсон тул хятадыг хэсэглэн ноёрхох бодлогоо түр өөрчилжээ. Иймээс тэд Монгол хязгаарын улс байгуулах төлөвлөгөөгөө өөрчилж өөртөө засах холбоот засгийн газар байгуулахыг зөвшөөрсөн байна. Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газар байгуулагдсныг 1939 оны 9-р сарын 1-ний өдөр тунхаглаж Японы цэргийн командлын оролцоотойгоор Дэванг тэргүүлэгч Ю Пинцэн, Сягун нарыг дэд тэргүүлэгчээр сонгосон байна. Засгийн газрын зохион байгуулалтын хөтөлбөр ба засаглал явуулах мөрийн хөтөлбөрөөр Ю Пинцэн танилцуулж засгийн газар байгуулагдсан тунхагийг Сягун уншаад Дэван тангараг өргөв. Тэрээр мөхөс би бурхан шүтээнийг игэндээ толдсноор байгуулах зориг санааг баримталж бүх хууль журмыг ёсчлон дагаж эв хамт намыг сэргийлэх найрамдал ба Монголын аж дөрөх их үлсийн төлөө чарвайн зүтгэж Зүүн Азийн шин дэглэмийг байгуулахаар мэрийн улсаан байгуулах их үлсийн суур цогцлоохыг бодол хийлэн явна гэж хэлсэн байдаг юм. Үүний дараа Японы цэргийн командлал болон Канай Шиожи зэрэг хүмүүстэй хэлэлцэн тохирсон засгийн газрын бүх хороо, яам, тэнхэм, товчооны дарга нарын нэрсийг Дэван зарлан томилсон байна. Шинээр томилогдсон засгийн явдлын хорооны дарга Жоловжов тэр даруй хурлаа хийж хорооны дүрм болон орон нутгийн засаг захиргааны бүтцийн дүрмийг батлан чуулалт хаалгыг Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газрын нийслэл болгож Чингис хааны он тооллыг хэрэглэн ноёрхох орон тойргийг тогтоож засгийн газрын тугийг тогтоосон ач холбогдлыг тодорхойлов. Засгийн газрын дэргэд Японы хаант улсын засгийн газрын Азийг мандуулах хорооны холбоо барих яам гэгчийг байгуулснаар Японы цэргийн командлын Бинтуаны Жанжин Исламын дарга Хасайжи болон Азийг мандуулах холбооны дарга Сакей Таки нар ихээхэн эрх мэдэлтэй болжээ. Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газрын зохион байгуулалтын хөтөлбөр. 1. Шинэ засаг нь Монгол хязгаарын газар орноор гол болгож Зүүн Азийн үндэстнүүдээс бүрэлдэнэ. 2. Шинэ засгийг Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газар гэж нэрийдэнэ. 3. Шинэ засгийн тэргүүнийг тэргүүлэгч гэнэ. 4. Шинэ засаг нь Зүүн Азийн ёсыг бадруулан
ардын хүсэл санааг хүндэтгэхээр засаг явуулах үндэс болгоно. 5. Нийслэлийг чуулалт хаалганаар тогтооно. Засгийн газрын мөрийн хөтөлбөр. 1. Зүүн Азийн ёс журмын зориг санааг ухуулах бөгөөд түүнийг биелүүлнэ. 2. Бүх үндэстэнтэй нэгдэн найрамдаж засаг төрийг ихээр тохируулан төлөвлөнө. 3. Ардчлалыг шинээр бадруулж амар төвчнийг батлан ардын зол жаргалыг хамгаална. 4. Эв хамт ёсны хор хөнөөлөөс бүх үндэстнийг чөлөөлж дэлхийн нийтийн эв хамтаас сэргийлэх боронтыг чангадахна. 5. Холбоотон хөрш улстай бүлгэмдэж хамтын зоригоор харилцан хоршиж Зүүн Азийн шин дэглэмийг тогтооно. Засгийн газрын тугийн дүрм. Дээрээс доош шар, хөх, цагаан, улаан зэрэг дөрвөн өнгийн 7 зурвас засгийн газрын тугийг тусгайлан тогтоов. Шар өнгө нь Хятад үндэстний, хөх нь Монгол үндэстний, цагаан нь Хотон үндэстний, улаан нь Японы тэмдэг. Ингээд Япончуудаар гол болгож Хятад, Монгол, Хотон бүх үндэстний найрамдлын шинж тэмдгээр засгийн газрыг төлөөлүүлжээ. Дээрх баримт бичгүүдээс гадна холбоот засгийн газрын харьяалал, холбоот засгийн газар байгуулагдсан тухай тунхаг, холбоот засгийн газрын зохион байгуулалт ба гол ноёд төшмөл зэрэг баримт бичгүүдийг баталсан байна. Энэ засгийн газрын байгууллагуудад олон Япон хүн зөвлөхөөс гадна яам, тэнхэм, товчоо, газрын даргын албан тушаалуудад томилогдсон байна. Чанкаши өөрийн хүнээ томилон ирүүлж тантай холбоо барихыг хүсэж байна гэж Хөх хотын цагдаагийн газрын дарга намар буюу Лю Зэнхуайд 1939 оны эхээр Дэванд хэлсэн байна. Тухайн үед тэрээр Япончуудын дэмжлэгээр Монголын тусгаар улс байгуулахаар зүтгэж байсан тул энэ үгийг огт ойшож үзсэнгүй. Дараа нь Япончуудтай муудалцах үедээ өөрийн итгэлт хүн Дэлав хотыг чуулалт хаалганаас Хөх хотод очуулж намраар дамжуулан Чанкашийн ирүүлсэн ажилтнтай нууцаар холбоо бариулжээ. Хэдэн хоногийн дараа Дэлав хотын захидлыг хүлээн аваад Дэван Баян талын чуулганд ажиллах нэрээр Хөх хотод ирж Говинданы цэргийн хушууч генерал цолтой нууц ажилтан Гаожонтой уулзан түүнд Япончуудаас салж Чанкашийг түших санаатайгаан хэлсэн байна. Дараа нь Говинданы тусгай албаны ажилтан Ма Хансян нууц дээр нь Ма Люнвэн гэдэг хүн Хөх хотод нууцаар ирж тагнуудын үйл ажиллагаа явуулж эхэлсэн бөгөөд түүнтэй Баян тал чуулганы захиргаа Тогтохсян Монгол цэргийн Жанжин штабт ажиллаж байсан нэр бүхий хүмүүс харилцаатай байжээ. Говинданы засаг захиргаа Монгол хязгаарт тагнуулын ажлыг өргөн хүрээнд зохиож байсан нь тодорхой байна. Дэван Япончуудад дургүй байгааг Чанкаши аль хэдийнээс мэдэж байжээ. Чанкашийн ирүүлсэн маш нууц захиргааныг Дэван 1939 оны сүүлээр хүлээн авсан байна. Түүнд Зоопаны өмнө рүү ирж Японыг эсэргүүцэхийг цэрэг ардгүй баярлан угтаж байна. Гэвч хойд замаар ирэх нь тийм сайн биш. Чадвал бугтаар дайрч хатан голыг итлэн ирвэл бай хайпнаар цэрэг дагуулan очиж угтуулъя гэсэн байна. Удалгүй бие төлөөлөгч нь чуулалт хаалгад ирж Дэвантай уулзахдаа түүнийг Монголын өөртөө засах хурлын тэргүүлэгч бөгөөд 8 дугаар армийн Жанжин штабын даргаар Лишүшэнийг Жэхэ мужийн тэргүүлэгч бөгөөд 10 дугаар армийн Жанжин штабын даргаар томилсон тухай Чанкашийн батламжийг авчирч үзүүлсэн байна. Дараа нь Дэван Говинданы тусгай албаны ажилтан Ма Хансяныг Хөх хотоос чуулалт хаалгалд нууцаар ирүүлж уулзаад өөрөө бүгд найрамдах Монгол ард улс болон Зөвлөлт холбоот улсаар дамжиж Чүнцэнд очих нь аюул багтайг Чанкаши тайлбарлаж өгөхийг хүсжээ. Ма түүний саналыг уламжлана гэд тэдний чуулалт хаалга дэх нууц байгуулга нь Хуабэ нэртэй хувийн эмнэлэг болохыг хэлж өгсөн байна. Ма буцаад удаагүй байтал Хуабэ эмнэлгээс Чанкашийн хариу мэдээг түүнд өгснийг үзвэл Номон хааны хэрэг явдалд эв зүгээр шийдэгдэж Япон зөвлөлтийн зөрчил намжуул байдалтай болсон тул хойд замаар явбал зөвлөлт холбоот улсаар өнгөрөх үедээ баригдаж Японд хүргэгдэх аюултай гээд өөр зам олдохгүй бол нааш ирэх хэрэггүй бөгөөд наана байж цэрэг иргэдэн боловсруулан дарлал гутамшгийг хүлцэж
ирээдүйн цаг тохиолыг хүлэе гэсэн байв. Дэван Гоминдааны тусгай албаныхнаар дамжуулан Чанкашитэй ийхүү нууцаар харилцаж байгааг Ван Гаржав, Лян Жисан хоёроос өөр хэн ч мэдээгүй байлаа. Тэрээр өөрийн хамгийн итгэлтэй хүмүүс болох сайжрах, цог баатар нар болон хүү дугар сүрэндэж энэ тухайгаан хэлсэнгүй. Чанкашигээс өөрт нь ирүүлсэн томилтын бичгийг хушуундаа аваачиж их нэртэй хадгалуулсан байна. Дээрх хоёр ажилт нь зөвхөн холбоо барих, бичиг материал дамжуулах л үүрэгтэй байсан бөгөөд нууц цахилгаан мэдээгээ Дэван зөвхөн өөрөө гардан орчуулдаг байв. Энэ дашрам дурдахад Дэвангийн засгийн газрын дотоод яамны Америк хамгаалах хилцэн эсэргүүцэн тагнах ажил голлон эрхэлж байжээ. Каунтоны армийн удирдлага 1940 оны хавар Монгол цэргийн бүх дивизийг Ван Ингийн цэрэгтэй хамтруулан Уу Юан Линхэд довтлохоор бэлтгэж байх үед Дэван энэ байдлыг ашиглан Япончуудаас салж явахаар шийджээ. Ингээд Ма Хансентай уулзан Япончууд довтлох гэж байгааг Сүүян мужийн захирагч Хүү Зойд дуулгаад байлдааны ажиллагааг хойшлуулж байх оронд өөрөө өмнөд фронтод ажиллах нэрийдлэр очиж тэндээсээ оргоё гэсэн саналаа хэлсэн боловч удалгүй Уяны байлдаан эхэлжээ. Энэ дайралтанд оролцсон Монгол цэргийн 8, 9-р дивиз болон Ван Ингийн цэрэг Зофогийн цэрэгт буцаагдж байлдааны ажиллагааг удирдсан Бугад хотод суугаа Японы тагнуулын байгууллагын дарга Кувахара дайны талбарт амиа хорлсон байна. Японы цэргийн командл дайсантай сүлбэлтсэн хүмүүсийг олохоор олон хүнийг баривчлан байцаах явцдаа Дэван Лишүшин нарын Чанкашитэй холбоо барьсан сэжүүрийг илрүүлсэн байна. Үүнийг сонссон Ма Хансен Жамбэгэр дамжин Бээжинд очив. Дэван Лишүшин нар хэрэг нэгэнт илэрснийг мэдээд цагдаагийнхан ирж байцаахаас өмнө өөрсдөө Японы цэргийн командд очихоор тохиролцоод Лин Жанжин штабын дарга Окобед энэ явдлаа мэдгэжээ. Дэван Чанкашитэй харилцсан тухайга Танакад хэлэхэд түүнээс Япончуудад сэтгэл дундуул зүйл байгаа эсхийг асуужээ. Тэрээр засгийн газрыг өөрчилсөн боловч ялангуяа Монголыг тусгаар тогтносон улс болгохгүй байгаад нэн дургуутсаж явдаг тухайгаан хэлсэн байна. Гэтэл Танака хэрв Чанкаши Монголын тусгаар тогтнолыг зөвшөөрвөл та яах вэ гэж асуухад Дэван зөвшөөрсөн ч би түүний хоосон үгэнд хуурдаж балаагаар хөдлөхгүй. Түүний хэлсэн үгэндээ хүрдэггүйг би мэднэ. Үнэхээр биелэгдэж чадахгүй үгүй юу гэдгийг харж байж хөдлөнө гэж хариулжээ. Гэтэл Танака Чанкаши чамайг авах гэхэд чи очиагүй нь сайн хэрэг. Үүнд санаа зовох хэрэггүй. Би чамайг бүрэн ойлгоно гэсэн байна. Япончууд Дэванг цаашид ашиглах шаардлагатай хэвээр байсан тул тэдний үндсэн эрх ашигт харшлахгүй энэ явдлыг төдийлөн тоогоогүй дээр тэд Чанкашиг коммунистуудын эсрэг ашиглахаар өөртөө татахыг оролдож байжээ. Гэвч Япончууд Монгол цэргийн Жанжин штабын зөвлөх Хушууж ханягаар 9-р дивизийн дарга Бао Хаймын жаргалан нарт Дэван Лишүшин нарыг Танака хамгаалж авд үлдсэн бөгөөд харин Дэван дахин зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улстай харилцахыг тавдуул хатуу шийтгэн гэсэн санааг хэлүүлсэн нь зүгээр нэг тохиолдлын зүйл байгаагүй нь ойлгомжтой юм аа. Чанкашич Дэванг хойд замаар ирэхийг хатуу хориглосон нь түүний зөвлөлт холбоот улс бүгд найрамдах Монгол ард улстай холбоо тогтоохоос болгоомжилж байсантай холбоотой болов. Харин дээр дурдсан хэрэгт холбогдсон 6 ажилтнанд цаазаар авах ял оноосон тухай Дэванд мэдэгдэхэд 2 нь Монгол хүн, 1 нь Монгол удаан жил ажилласан гэдгээр амийг нь хэлтрүүлэхийг Япончуудаас хүссэнд 1-ийг нь өвчнөөр нас барсан гэд 2-т нь тусвар 8 жилийн ял оноож бусдыг нь цаазалсан байна. Япончууд 1938 онд Гоминдааны дотор хагарал гарч Ван Зинвэн талынхан эх орноос урвсан зарим генералууд бууж өгсөн зэрэг явдлыг овжин ашиглаж Нанжин хотод төв засгийн газар гихчийг байгуулжээ. Ван Зинвэн хамсаатнуудынхаа хамт 1938 оны 12 дугаар сард Чонцэнээс нууцаар Ханоид очиж мэдээлэл гарган Японы ерөнхий сайдын Япон Хятадын харилцааг зохицуулах 3 зарчмыг дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна. Дараа нь Шанхайд Япончуудтай уулзсан эвсэл байгуулж 1939 оны 1-р сард эвсэн найрамдах санамж бичиг гаргав.
Мөн түүнчлэн Японы шинэ ерөнхий сайд Кэйчиротой нууц хэрэг байгуулжээ. Японы засгийн газар Нишиог хятад дэх цэргийн командлагчаар Итагики Сэширог ерөнхий штабын даргаар тус тавилжээ. Дээрх хүмүүсийн удирдлагаар 1940 оны 1-р сард Бээжин Нанжингийн тоглоомын 2 байгууллага болон Ван Зингвийн хамсарднууд Циндаод хамтарсан хуралдаан хийж дайсанд эзлэгдсэн орон дахь бүх улсын чанартай төвийн улс төрийн хуралдаан ба төвийн засгийн газрыг зохион байгуулах зэрэг асуудлыг ярилцаад Япончуудын шууд захиргаанд дор нэгдсэн байгууллага бий болгохоор тохиролцжээ. Нанжинд Ван Зингвийн тэргүүлсэн үндэсний засгийн газар 3-р сард байгуулагдаж найрамдлаар улсаа байгуулах тунхаг гарган Чунцан дэх Гоминдааны төв хорог эсэргүүцэж байгаагаа илэрхийлсэн байна. Японы засгийн газар энэ засгийн газартай мөн гэрээ байгуулж түүнийг хууль ёсны хэмээн хүлээн зөвшөөрвөө. Дэван 1940 оны 8 сарын 20-оос 30-нд Монголын Ван гүнгийн хуралдааныг хуралдуулсан ба түүнээс гаргасан тунхаг бичигт манай өвөг дээдс болвоос Европ Азийн нутаг дэвсгэрт дэлхийн эзэн болсон их хаан тулсыг байгуулж нэр алдарсан түүхтэй бүлгээ. Гагцхүү Яан улсын эцсээс хойш сүр хүчин буурч өнгөрснөө эс хөрөх болсон боловч Монгол үндэстний уламжлалыг огт ис алдлаа. Орчмын 20 жилийн турш хязгаарын ноёд цэргийн эрхтний зүйл бүрийн дарлалыг амсаж тайцуг мөрөөдөн сангалзваас тэсгэл үгүй царай авлааж одоо дахин удаашруулан хааш яаш байж чадахгүй. Ян Ван Мэтийн түрүүний авгаанаар Батхаалуудаар өөртөө засахыг санаачилж үндэстнээ дахин мандуулахыг сэтгэн анд улс Японы хавсарлага дор эв хамт намыг сэргийлэх ба үндэстний найрамдлын тугийг мандуулан Монгол үндэстний өөртөө засах холбоот засгийн газрыг байгуулж Монголыг дахин мандуулах төрүүлж болвоо. Бид чухам түүний өв залгамжлалыг залгамжлан дотооддоо сэтгэл нэгдэн найрамдаж гадаадтай нөхөрцгөр харилцах болвоос бид нарын санаачлагтай үүрэг бүлгээ. Цаашид үйлдвэрлэлийг хөгжүүлж хүн амыг нэмэгдүүлэн сурган хүмүүжлийг хөгжүүлж асрамжийн үйлсдор хүчээр тайлбан засгийн газрын тэргүүлэгчийг хүрээлж Зүүн Азийн шин дэглэмийг байгуулан Зүүн Азийн ёс журмын зориг санааг бадруулсугай. Тайцуг игэндээ толилуулж хамгаалахыг хүсмүү гэж дурдсан байна. Дэвангийн 30-аад оноос хойш явуулж ирсэн үйл ажиллагааг Хятадын түүхч Луй Манху үнэлэхдээ Дэван Батхаалгад дээд хэмжээний өөртөө засах хөдөлгөөн гэдгээ санаачлан сэтгэхдээ дундад улсын нутаг дэвсгэрээс хагцсан салж Монголын хаан тулсыг дахин байгуулахаар горьдсон бөгөөд Чингис хааны гэрээсийг залгамжлана гэж омгорхож байваа. Тэгээд нэг үе дуугаан хурааж мөрөө нуусан боловч муу зүүднээсээ ер салсангүй. 9 сарын 18-ны хэрэг явдлын дараа Дэван Японы дээрэмчидтэй зурсарлан хувилдаж олноо дайчлан баруун тийш халдаж Сүүян мужийн төв Гуйсуу хотыг эзлэв. Бас Японы түрэмгийлэгчдийн өдөөлгөөр Монголын феодал Ван гүн цуглуулан Монголын их хурлыг хуралдуулж Монголын хамтарсан өөртөө засах засгийн газрыг байгуулад өөрөө дахин тэргүүлэгч болвоо. Үүнээс хойш Дэван дахиад хөл газар хүрэхгүй баярлаж үндэстнийг хагцуулах ажиллагаагаа нэмж бушуулсан юм. Түүний үзэхээр Монголын хамтарсан өөртөө засах засгийн газрын хүрээний доторх Монгол хүн бол ярэнгүй энэ газрынхаа эзэн байх ёстой. Тэрчлэн хуурмаг Монгол засгийн газрын хязгаар доторх Хятад манж хотон зэрэг үндэстнүүдийн ард түмнийг өөр үндэстнээр үзэж гадуурхах авроор хандаж болно. Ийм болохоор түүний санаа бол Бээжин буугтын төмөр замаар зааг болгон төмөр замын өмнө талын монголчуудыг хойд талд нүүлгэж хойд талын Хятад хотон мэтэн үндэстний ард түмнийг төмөр замын урд талд нүүлгээд хойд талыг цул Монгол үндэстний суурших газар болгох гэвэ. Монголыг мандуулах зөвлөлийн хуралдах үед энэ санаагаа төмөд хушууны амбан Мэргэн Баатрыг өдөөж дурдуулав. Хятад үндэстэн дуусхаас болгоомжлохын тулд төмөд хушууны залуучуудыг хугацаа бүлэг хуваан цул Монгол хушуудад нүүлгэн очуулна гэжээ. Эдгээр зорилтоос Дэвангийн ямагт баримтуулсан Монгол Хятадыг салгаж засах
их улсыг хагацуулах гэсэн ялт ажиллагааг мэдэж болно. Дээван Монголын их хаан суух амтд зүйдээ биелүүлэхийн төлөө Монгол цэрэгээр түшиг тулгуур болгохыг бодсноос гадна Монголын феодлын ван гүний дүрмийг хамгаалахаар эрс зорив. Японы дээрэмчид зүүн хойд оронд хуурмаг манж улсыг байгуулсны дараа хушууны дүрмийг хэрэгжүүлэх зарыг тусгайлан нийтлээд ван гүнгийн үе залгамжлах засгийг алхамаар газрын эзэн ангийн засаг болгожээ. Гэтэл Дээвангийн Монгол хязгаар орны угийн феодлын ван гүний байгууллагыг чадахын хэрээр хамгаалсан байв. Тэгээд Японы эзэрхэг төрөмгийдний дурдсан Монголын их хаан тулс байгуулах чуулган хушууны дүрмийг хамгаалах гэсэн нь Дээвангийн санаанд хүрснээр тэр ихэд бишрэн талархсан юм а. Дээван Монголын их хаан суух шунхай голдлон биелүүлэхийн төлөө Монголын феодлын байгууллагыг үргэлжлүүлэхээр Монголын ван гүнгийн хуралдааныг хуралдуулсан байна гэсэн байдаг юм а.